Олон өргөгдсөн Монгол улсын хаан 8 дугаар богд Жавзан дамб хутагт. Улсын эхэд агн дондог дулам хатан. Дүрслэх хурлын музейн Алтан сан өмөрөх тугай энэ хоёр хөргийг мэдэхгүй хүн үгүй. Нэгэн цагт Монгол улсыг удирдах явсан түүхт хүмүүсийг бид чухам энэ төрхөөр төсөөлөн санаж явдаг. Шарвын зурсан богд хаан эхэд агны хөргүүд нь уламжлалт Монгол зургийн арга барилаас өөр. Дүр төрхийг овгор товгор гэрэл сүүдэртэй зурсан нь өрнийн реалист зургийн арга барил гэмээр. Нийтийн мэддэгчлэн энэ зургуудыг хар цагаан фото зургаас их авч зурсан юм. Гэхдээ зургуудыг анх бүтээхэд ердийн нэг хөрөг урлагийн бүтээл төдий байсангүй. Харин тусгаар тогтнолын бэлэгдэл болж байлаа. 2 дугаар бүлэг хөрөг зургууд. Шарв бол урлагүй ухааныг төгс эзэмссэн хүн. Түүний бурхан багшийг 2 шав 16 их найдангийн хамт зурсан нэгдвэ дүрслэх урлагийн музейд бий. Танка зургийн дэг сургуулийг ягштал баримталсан энэ зураг Шарвын хэр хэмжээний бурханч байсныг бэлгэнэ илэрхийлнэ. Шарвын бүтээсэн танка зургууд одоо ч зарим цуглуулгад мэрсэр бий. Богдгийн дөргөн барьсан од багмэд дорж сэмб бурхантай адил бидний үед үлдэж ирээгүй ч бас олон. Хүрээний үед байсан өдгөөч гэсэн бурханч зураач болоход одоо шалгуур буюу шинэ 8-нд цагаан дарихыг бүтээлэгдэг гэжээ. За шинэ 8-нд одоо цагаан дарихыг хамгийн сайн бүтээсэн бурхан урлаач бол одоо бурхан урлаач боллоо гэдэг одоо шалгалтыг давдаг байсан. Одоогийн хэлээр хөрвүүлбэл Шарвыг оны шилдэг зураач болгосон гэтлэгч цагаан дарихын хөрөг энэ. Үүнээс яг 1 жилийн дараа буюу 1909 онд зурсан гэтлэгч ногоон дарихын хөрөг. Гэрэл зургаас хүний төрхийг эх болгох нэг хэрэг, харин эднийг зурхтаа урлан бүтээх шин замыг эрэлхийлж бодит төрслийн аргыг Монгол зургийн барилдаа уялдуулсан нь үнэхээр сонирхолтой. 2 хэмжээст хавтгаа дээр 3 хэмжээст хэлбэртэйгээр танка зургийг зурснараа Шарвын одоо танка шүтэн зураг зурх одоо арга барил нь бусдаасаа бас ялгарч ирсэн. За жүгдрийнхээс ч тэр гинтэн дамбихаас ч тэр бурхтыг зурх хэмжээ харьцаа тгийн дагуу одоо зурдаг боловч бурханд хүний дүрэг шингээж өгснөөрөө бас одоо Шарв өндөр гэгэний нэгэн адил одоо бас танка зурхт оруулсан одоо хувь нэмрээрээ бас үнэлэгддэг. Тухайн цагт хүрээнд фотоноос их авч зураг харга түгээмэл болсныг харуулах бүтээл дүрслэх урлагийн музейд бий. Сором цэрэн зураачийн түшээд хан насан тогтох хатан ичин хорлоо нарын хөрөг. Энэ бол гэрэл зургаас уран зураг бүтээлгэх сонирхол их стэцийн дунд дэлгэрч байсны нотлогоо. Экстецүүдийг зурхтаа өөрийнх нь одоо гэрэл хар цагаан өнгийн гэрэл зургуудыг ашиглаж өнгөтэй, бодтой, хөрөг хэлбэртэй бөгөөд одоо тухайн хүний одоо зан одоо байдал, тухайн хүний одоо дотоод сэтгэлийн илэрхийллүүдийг одоо Шарв өөрийнхөө зургатаа одоо шингээж өгсөн байдаг. Тэр үеийн хөрөг зургуудыг өрнийн урлагийн нөлөө тусгал гэж үзэх нь бий. 19-р зууны сүүл гэхэд алслагдмал хаалттай байсан дэлхийн ертөнцийг галд тэрэг уурын онгоцнууд холбон ойртуулж тэр хэрээр худалдаа наймаа цэцгэлэн хөгжиж харилцаа холбоо өмнө байгаагүй нээлттэй боллоо. Ойртон танилцахын хэрээр соёлын харилцаач өргөн дэлгэр болж байлаа. Энэ нь Монгол орныг ч тойрсонгүй. Монголчууд гэрэл зураг, сүүдэр, ший буюу кино урлагийг дэлхийдээ адил нэгэн цагт хүлээн авч сонирхон үзэж байлаа. Гэрэл зураг өрн дахны уран бүтээлчдийг шин зам хайхад хүргэсэн. Тэд Аз Африкийн урлагийг судалж олон янзын урсгал чиглэлийг онолдон тунхаглаж эхэлсэн бол Азад өрн дахны реалист дүрслэлийн аргыг сонирхох үзэгдэл бий болсон юм. Азийн томоохон улсуудад өрн лүү явж суралцах, өрнийн маструудыг авчирч заалгах мэтэр өөрөмшүүлж байсан бол
Манайд тийм зүйл байсангүй. Гэрэл зураг хэмээх техникийн дэвшлиг ашиглан өөрсдийн арга барилыг бүтээх замаар хөгжиж байлаа. Үүнийг өрнийн соёлын нөлөө гэж үзэж болгоч өрнийн урлагаас суралцсан гэж дүгнэх аргагүй. Тэгтээ эдгээр чинь дэгтэй улс байхгүй. Дэгтэй. Дэг нь юу гэж зааж гэнэ үү? Тэр дэгээ дагдаг. Тийм ээ. Тэр чинь тэгэнч яг тэргээр. Тэгээд тэр дэгийнхээ дагуу явж исэн улс чинь одоо гинтхэн хамаг юм жахан чөлөөлөгдөд өөрчлөгдөд ертөнц өөрчлөгдөд ирэхлээр ашиглах хэрэгтэй юм а тэр эрх чөлөөтэй уран бүтээлч хүн хийж байгаа байхгүй. Шарвын зурсан бодит төрсөлтэй хөргүүдийн эхний ажлууд нь сорж лам ловсон дондов гачин лам нарын хөрг юм. Шарв өөрөө хүрээний Бизягийн аймгийн хувраг. Сорж ловсон дондов бол Бизягийн аймгийн тэргүүн бөгөөд шарвыг хүрээн дэрснээс нь хойш ивэлдэ багтаасан хүн. Гачин лам нь богд хааны багш төвд хүн. Ловсон дондов торжийг тааллуулсноос хойш шарв энэ хүний хашаанд амьдарч байжээ. Энэ хоёр хүнийг шарвын номын багш нар байсан гэдэг. Хөрөг бүр тун онцлог бүтээлүүд эхлээд сорж ламтны хөргийг ажиглая. Зургийн ихэнх хэсгийг ловсон дондов ламтны дүр эзэлж байна. Өмнөх ширээн дээрээ шашны зан үйлийн хэрэгслүүд тавьж урдуур нь таглийн зүйл өржээ. Баруун гар талд нь хүрэл сувраг, зүүн гар талд нь пүрв зурсан. Ардах ном судрын баруун дээр майдар бурхныг, зүүн дээр нь богд зонхвыг залжээ. Эд бүгдийн удаг билэгдлэр сорж ламтан бол тарнын ёсны их ягүзэр болохыг илэрхийлсэн нь танка зургийн өгүүлэмжтэй адил шинжтэй. Зохиомжинч төстой юм. Гэхдээ үүнийг танка зурагт өгүүлвэл биеийн өгүүлэмж гарын чагжаас өгсүүлээд ядан бурхад чоожин сахиусууд язгуурын багшийн хүртэл тоочин дүрслэнэ. Харин энд номын өргөөндөө тарныг ёсны үйл хийхийн өмнө нэгүүлсэнгүй амгалан суугааг реалист аргаар зурсан. Гачин ламын зураг өөр. Гол дүрийн орчин тойрныг сайтар зурлаггүй оргисон юм шиг. Гэтэл шарв жижиг юмсыг чинь наривчлан зурдаг зураач. Гэтэл орчны эмсэг зурсангүй, өөрч орлуулсангүй, зүгээр л хээр сууж байгааг дүрсэлжээ. Арын өвсөг зурагтаач хөнгөн ажиллаад оргисон сонин. Тэгмэртөө огторгүйд арга билгийн нар сарыг зурсан нь танка зургийн ёс. Гачин лам бол номд нэвтрхийг элэн байж. Тэрээр өдөртөө 7 ширхэг чавгаар л хооллдог. Ил далдыг илтгэлэх чадaltaй бяцалгал бүтээлд нэвтрхий хүн байлаа. Богд гэгэнд ном заахаар 2 дахь удаага өргөдөөд төвд рүү буцах замдаа бурхан болсон. Тиймээс шарвын энэхүү зохиомж нь түүний хоосон чанарыг онож бурхны хутгийг олсон гэсэн санаа байж болох юм. Энэ хоёр хөргөө сарахад гэрэл зургийг зөвхөн тухайн хүнийхээ төрхийг гаргах хэрэглэхүн болгож байсныг харж болно. Тэгээ энэ фото гэдэг маань эцэст юу болсон бэ гэвэл тэр чинь нөгөө факт гэдэгтэй биш байхгүй юу? Дүр бэлэн. Тэгээ энэ үед нэг их олон хүн ингэж фото ашиглаж зураагүй. Үнэн. Манайд ардын хөвсгөлөөс хойш Орос зөвлөлтийн зураачид ирж өрнийн урлагийн боловсролыг албан ёсоор сургаж эхэлсэн түүхтэй. Дүүрээс өмнөх үеийн зураач нар ихэвчлэн бурхны шашны урлахгүй ухаанд суралцсан хүмүүс. 20 дугаар зууны ихэнх үеийн алслал, гэрэл сүүдэртэй зураг бүтээх оролдлого нь зураачдын өөрсдийнх нь эрэл хайгуул байсан болохоор шилжилтийн үеийг хичээ туулсан бололтой. Богд гэгэний эхэн үеийн хөргүүдээс энэ нь харагдана. Зөвхөн биеийн хэсгүүдийг бодитоор зурсан, алслалыг алдаатай гаргасан зэрэгээс гадна фото ихтэйг хэтэх зууралдан баригдаж байсан нь харагддаг. Эдгээрээс шарвын ажлууд илт ялгаран гарч ирсэн нь түүний авиас бэлэгтэй шууд холбоотой. Хөрөг зургийн майстер мөн ч юм уу биш ч юм уу мэдэхгүй.
Яг л бидний ойлголтоор хөрөг зургийн мастер гэдэг маань фото харддаг. Шарав маань өөрөө агуу болохоор тэр хийж байгаа юм нь бол одоо тасархай. Тэр үсний үзүүрээр хийсэн тавилтнууд нь гайхамшигтай. Тэрнийг ингээ хараад байхад ерөөсөө яаж тодруулаад, томруулаад үзэхэд ерөөсөө харандаа биш. Хар бэхээр зурсан зураг. Тэгээ бэх нь бол ингээ чулуучсан байна. Энэ бол одоо ерөөсөө фото гэхэд одоо за чи одоо ямар ч фото аппаратаар бол ингэж авахгүй. Богд болон эх хатны хөргүүдэд харьцаа төрхийг фотоноос авсан илэрхий. Харин наривчлан харвал ердийн хуулбар биш уран зураг бүтээхийг зорьсон нь тодорхой байдаг. Шарвын уран чадвар нь цорж лам, төвд гачин ламын хөргийг зурж байснаас хэд дахин хөгжсөн ч энэ зургаас харагдана. Богдын хөргүүдийг яагаад заавал гэрэл зургаас ялгарахгүй зурхыг чухалжилж байсан нь сонирхолтой. Үүнд богдын өөрийн хүслээс гадна улс төрийн зорилго байжээ. Туурга тусгаар улс болоход өөрийн гэсэн лидер бүтээх нь шийдвэрлэх аж холбогдолтой ажил. Дүр төрхийг хоногшуулах зорилгоор гэрэл зураг болон хөрөг зургуудыг хувилж улс даяар тархааж айл бүхний шүтэн болгож байлаа. Энэ зорилгыг сайтар ухамсарлаж байсан учраас Монголын урчууд тэгтлээ санаа тавьж шинэ арга барилыг бий болгохын тулд уйггүй оролдож байсан юм. Тэгвэл заавал ийм бодиттой дүрээр биш уламжлалт танка зургаар зорилгоо биелүүлж болоогүй юу гэсэн асуудал гарч ирнэ. Өөрчлөгдөн буй цаг үе үүнд хамгийн том шалтгаан болсон. Ер нь Манж Чин улсын үед Тэнгэр Тэтгэсэн хааны үед гэдэг чинь 18 дугаар зуун л да. 18 дугаар зуунд Италийн Есүит зураачдыг авцарж одоо Тэнгэр Тэтгэсэн хааныг бол маш одоо тийм ойлгомжтой хүн харахад реалист гэж одоо орчин цагийн хэлээр хэлэх юм бол ямар ч үед бол танигдахаар тийм дөрсүүдөнөл бүтээж исэн тийм хөргүүд бол байдаг. Гэтэл богдын үед бол бас бодлого нь бол нэг ард түмэндээ ямар ч одоо өнцгөөс харахад, ямар ч бүтээлээр харахад танигдсан богд нь бол хизээж танигддаг тийм одоо зарчмаар гэрэл зургуудыг ашиглаж шарвгаа бол тийм хэсэг одоо бүтээлүүд хийсэн байгаа юм л да. Эрх чөлөөний тэмцлийн томоохон талбар нь соёлын өрсөлдөөн байсны гэрч баримт бол богдын хөргүүд. Түүхийн ярил нилээд олон жилийн өмнөөс эхэлнэ. 18 дугаар зууны Европт Хятадын эд таваар баян тансгийн илэрхийлэл болж Хятадыг үлгэрийн орон мэтээр төсөөлж Францын дээдсүүд бүр Хятад маягаар хувцслан эдсэн гэж байлаа. Энх хамгаалан өөрсдийн хөрөө дүрслэн зурж Францын Луи хаан энх хамгаалантай загтал солилцож байлаа. Канси буюу энх хамгаалан хаан болохоор баруунаас их буу сэрэг зэвсгийн мэрэгжилтэн урхаас гадна дэрэгдээ барууны зураачдыг ажилуулсан. Загалмайн шашны Изуити ёсны номлогч нар Чингийн ордонд удадл амьдарч хааны хөргийг бүтээхэн зэрэгцээ Хятад манж зураачдыг өрнийн урлагт сургажээ. Энх хамгаалангийн хөргийг Чин гүрний өнцөг улам бүртэ тархаах болсон. Гэвч өрнийн аяд харилцаа Парисын хувьсгалаас хойш эрс өөрчлөгдөж колоничлалын бодлого явууллаа. Хар тамхины дайнаар Чин гүрэн сулранд оройтход манжийн буулганаас гарах ирмэлзэл хаа сайгүй өрнж эхэлсэн. Дэлхийн нэгдхийн хэрээр өрний худалдаа Аз төрж Монголоор дайрдаг сайны замаач алдах эрсдэл нүүрлээ. Шингийн эрх баригчид Монголд хийсэн гэрээг уландаа гიშгэж шин засгийн бодлого хэмээх хятадчлах ажлаа хэрэгжүүлж эхэлсэн. Монголчууд энэ бүхнийг зүгээр хараад суусангүй. Тусгаар тогтнолын хөдөлгөөн улам өргөжхийн хэрээр соёлын тусгаар тогтнолоо хамгаалах тэмцэл бүх талбарт хүчтэй өрнүүлсэн. Хүрээг суурин хот болгож их бүтээн байгуулалтыг хийх болсон нь манжийн засаг сахиргаа төвлөж байсан ховд улаастай цаашлаад номт таван улсын нандин газруудтай өрсөлдөх
бодлого байлаа. Угаас монголчуудын хувьд их хүрээ гэдэг нэрлээгүй нийслэл нь байсан ч энэ бодлого хэрэгжих хэрээр ард түмрийг нэгтгэх төв цаг нь болох учиртай. Богд амьд бурхан хүрээ бурханы орон байсан цагт харийн бодлого хэдий хүчтэй байлаа гэд ардын сэтгэлийг урвуулж эсэж чадна. Ард улам Манчин хааныг биш Монголын удирдагчийг илүү таних ёстой. Техникийн дэвшил, соёлын төрөлтөөр хүмүүсийн сонирхол өөрчлөгдөх хэрээр үндэсний соёл урлагаа хадгалжуулдаг, шинжлэн хөгжүүлэх шаардлагач тулгарсан. Үүнийг Богд хаан өөрийн биеэр гардан удирдах байлаа. Харин улс төрийн зорилгоо хэрэгжүүлэхэд шинэ маягийн урлагийг ашиглах нь оновчтой байсан юм. Шарвын зурсан Богдын хөргүүд гэрэл зурагтайгаа яг адил төрхтэй, өрнийн зургийн арга барилтай байдгийн түүхэн шалтгаан нь ийм учиртай юм аа. Бодлого нь бол нэг ч гэсэн хандлага нь бол өөр тийм ээ. Нэг нь болохоор одоо тэр Италийн зураачийг авцраад перспектив эдрийг өөрчилж реалист байдлыг одоо зураасан зураг гэдэг нь бол маш өөр болж ийм хөргүүдийг бүтээсэн болвол шарвын бүтээсэн хөргүүд нь бол гэрэл зургийг ашиглаад бод нь бол ямар ч одоо цаг уйлрал цагт одоо хэмжигдэхгүйгээр хизээл нэг одоо Богд маань нэг л насаар нэг л одоо дүрсээр бол биднэрт бол мөнхөрж үлдсэн ийм хандлага байгаа юм л да. Олноо өргөгдсөн Монгол улсын сүүлийн жилүүдэд зурсан 8 дугаар Богдын бас нэг сонирхолтой хөрөг. Үүнээс өмнө Богдыг төрийн тэргүүн, шашны тэргүүн гэх мэтээр хөргөлж байсан бол энд танка зургийн дэг ёсоор зурсан. Гэхдээ Богдын эргэн тойронд зурсан дөрүүдийг яг тогтсон дэг ёсноос нь өөрөөр бүтээсэн байдгийм. Жанрайсаг бурхныг чиг урагш харснаар зурдаг уламжилтай. Харин энд Богд руу хандсан байгаагаар хажуу талаас нь зурсан. Очирван бурхны гол дүрийг орой дээр зурдаг бол энд доор зурсан. Цагаан өвгөнийг цастад биш хөрсдөд ууснаар үзүүлжээ. Мөн эвтэй дөрвөн амтныг тус тустай байгаагаар дүрсэлсэн. Энэ дээр ажиллахад одоо энэ 8 дугаар Богдыг бүтээхэд урд ер нь олон ламдрын хөрөг дүрүүд байдаг Монголын уламжлалт. Тэгэхдээ ийм өвөрмц байдлаар бүтээсэн хөрөг ер нь байдаг юм тий. Энэ өгүүлэмжийг харж байхад бол 8 дугаар Богд бол одоо шашин төрийн хамгийн их чухал нандин суурийг барьсан гэдгийг одоо бол энэ эвтэй дур амтнаар харуулж байгаа. Яг л эвтэй дур амтны дээрээ давхарладаг. Дээрээ давхарладаг нь ах トゥ болсны одоо тэр бэлэглэлээр нь тэг зурдаг. Энэ дөрвөн амт маань өөрсдийн харьяаны бүх амтнгуудыг одоо суртахаалын суурьд оруулах тийм ам аваад тэг хамаг амтнуудыг энэ суртахаалын суурьд оруулсан. Ийм даалгавартай эдэрсэн гэж бүгд одоо ингэж үүргийн гүйцэтгэр явж байгаагаар хийж байгаа нь бол энэ их чухал байгаа юм тийм бүр. Тэгэд энэ урт наст цагаан одоо өвгөн энэ бол урт наст арш юм энэ бол тий. Одоо хөшгүүн одоо шидийг олсон юм юу үзэр өвгөн байна. Энэ бол одоо нэгдүгээр газар устыг номготгогч, ивэнд итгэгч, мөн шашныг одоо дагман баригч ийм мундаг аршил да. Тэгээ үүгээр одоо бас энэ Богдыг бас энэ бүх одоо энэ газар дэлхий энэ бүгдээ одоо яг энэ өвгөн лугаа адилхан хамгаалдаг. Энэ дээр нь одоо өгсөн амьдч бай аливаа нэгэн амтны сайн муу үлийг нь ялган салгаж шашныг болоод сүсгтэн олныг гадаа дотоод харил шалтгаан болоос хамгаалагч ийм одоо дотоод Номон хааны дүрийг нь бүтээсэн байна. Мөн Богд хүртэл одоо ийм зүйлийг хийж чадах хэмжээний гэдэг үгээр баталдаг. Тэгэхээр Богдын үйлсийг бол одоо хүн төрлөختөн даяар тийм ээ. Одоо энэ бүх одоо шашинтан амтны даяар түгэн тархаж зүв байхыг л энэ бүр нотлон харуулж байгаа бас нэг жишээнүүд юм байна. Зургийг 1919 оны хавьд зурсан гэж үздэг. Тэр үед Монголын нийгмийн байдал тогтворгүй, дотоод гадаадын аюул занал их байлаа. Тиймээс олон нийтэд Богдын үйл хэргийг бурхад ядам сахиуснуудыг ивэж байна. Үйл хэрэг нь улам улмаар дэлгэрнэ гэдгийг харуулах зорилгоор бүтээжээ. Хэдийгээр танка зургийн ёсоор одоо Богдыг дунд нь залаад дээр нь бол өөрийнх нь багшийн дүрслээд хажууд нь бол гол одоо өөрийн дахиж шүтэж байсан жанраасаг шүтээнийг бол хажууд нь дүрслээд доор нь бол танка зургийн зохиомжийн одоо онцлогоор сахиус бурхтаа бол бүтээсэн байгаа боловч одоо шинэ өрийн 90 үеийн
тэр өөрчлөлт хүрээ соёлыг бол бид нар юугаар харж байгаа вэ гэхээр нэгдүгээрт энэ богдыг таних хуудас энэ реалист гэрэл зурган дээр тулгуурласан төрсөл байгаас гадна зохиомжийг бол маш их бас өөрийн байдлаар бол эвдсэн. Ер нь төвдөөс манай Монголын танка зургуудын өөрчлөлтүүд нь юугаар гардаг вэ гэхээр зохиом төрсүүдийг бол холбож байгаа тэр холбоос нь бол их сонирхолтой байдлаар бүтээгдсэн байдаг. За тухайлх юм бол Шарвын бүтээсэн энэ жанраас гэхдээ л одоо ер нь бол төвдийн зургуудад тийм ерөөсөө жанраас бол урдаас л харсан бурхан байдаг. Гэтэл энэ дээр бол нөгөө богд руугаа хандж байгаа, богдтойгоо холбож байгаа одоо жанраасыг сүмийг бол бүтээсэн энэ үйл бүтээсэн зураг байна л гэж харагдаж байна. Нэг өдрийн үйл явдал гэсэн зурган дээр байдаг. Ягтлсан санаа, хэтрүүлгийн дүрслэл, инээдтэй, зочир байдалтай харуулсан дүрслэл. Тэр бүхэн нь бол энэ танка зургууд дээр нь ч гэсэн богдыг дүрслэхтэй Шарвын бүтээл байна гэж ойлгохоор бол гарч ирж байгаа юм л да. 1920 онд зурсан өөр нэг онцгой зураг бий. Манай улс гамин цэрэг дэслүүлээ тун хүнд байх үед зурсан. Богд хаан гамингийн хорионд орж нөхцөл байдал бүрхэг болохын цагт олон түмэнд итгэл найдвар урам зориг өгөх хэрэгтэй байсан эргэл цаг бай. Энэ үднээс богд хаан өөрийн биеэр шоожин буулгаж байгааг зуржээ. Энэ зургийг хүрээний альж хийд залсан байлаа гэхэд тэр дороо олныг дагуулж сэтгэлийг бадраахан тавьжиггүй. Учир нь зургийг үзүүлснээр буддын соёлтой ард түмэнд бид харин дайсныг даран сөнөөн хэмээн ямар ч хэрэгэлзээгүй хэлж байгаа хэрэг. Богд хорионд байхдаа нууцаар зарил гаргаж гаминг тонилгох жинсрэг цутгуулсан дурсамж байдаг. Харин ийхүү өөрийн биеэр сахиус буусан тухай баримт үгүй. Гэхдээ нууц тарнын үйл хийдэг байсныг дурсан олоон. Бидний сайн мэдэх богдын хөргүүдийг нэг л тогтсон төрхөөр зурсан бол энэ зурагт огт өөр төрхийг зуржээ. Хөргүүдийн эх авсан фотонууд нь өнөөхөр байдагч энэ зурагны эх хаанч байхгүй. Хэзээ нэг цагт ийм нууц зан үйлийн үед фото авсан эсвэл хорионд байсан богд зориудаар ийм зураг авахулсан байх боломжгүй. Тиймээс үүнийг Шарв өөрийн уран сэтгэмжээр зурсан нь ойлгомжтой. Шоожин буулгаж байгааг үзүүлэхдээ богдын биед сахиус орж тэрээр хоёрыг дуулганда бүрэн дүүрч нүдний хараа томрон байхын үедээ бихар сахиус 8 дагалтын хамт доороос тэтгэн агаарт эргэлдэн бууж байгааг дүрсэлсэн. Шоожин буур гэдэг нь номыг хамгаалагч сахиус хүний биед орж бурхтын үгийг дамжуулдаг утгатай зан үйл. Шарв үүнийг зурхтаа мөн л урд хожид огт байгаагүй цоошин зургийг бүтээсэн юм. Эдгээр зургаар Шарв олж авсан арга туршлагаа хөгжүүлсээр энэ үед ирэхэд уран бүтээлийн дараагийн шатанд дэвшин гарч шин зохиомж дүр дүрслэлийг бий болгосныг харж болно. Тэр танка зурагт өөрийн гэсэн шинжилгээг хийсэн юм. Түүний зурсан зураг шиг ийм онцгой содон зургийг өөр хаанаас ч олж үзэхгүй. Шарв энэ замналан үргэлжлүүлсэн бол илүү олон гайхалтай бүтээлүүдэд төрөн гарах байлаа. Харамсалтай цаг үе тийм боломж олгоогүй. Мөн хувьсгалаас өмнө бүтээсэн хичнээн төрөвлөн хэлмэгдүүлэлтийн жилүүдэд устдаж үгүй болсныг тооцох аргагүй. Гэвч авгайх бүтээл гэдэг сөөддөг байжээ. Төрийн бодлогыг түмэн түргэх нь Шарвын бүтээсэн богдын хөргүүдийн нийтлэг зорилго нь байна. Эр хөргүүдийг бидний улс богд хаан эхэд агна луут сентидэн залж төрийн тамгын атгуулан бүрэн эрэхэд тусгаар улс боллоо гэдгийг зарлан тунхаглах зорилгоор бүтээсэн. Тэр зорилгоо одоо ч биелүүлсээр байна. Харин улс төр үемэн бусгаантай байх үеийн хөргүүд нь богдын үйл хэрэг үнэн зөв олон түмнээ орхиогүй. Харин эрхэнд нуграагүй. Эцэстээ бид ялан дийлэн хэмээн ухуулах зорилготой зурсан. Эдгээр хөргийг шүтэн зургийн маягаар зурсан нь сүм хийдэд залж ард олонд үзүүлэх гэсэн бодлого байлаа. Шарв энэ бүхнийг олон жилийн турш хичээн хийхдээ эх орноо гэсэн хоёр гүйс сэтгэл Монгол улсын ирээдүйд итгэсэн хэлбэрэлтгүй зүтгэлээр бүтээсэн юм аа. Энэ Ламакинагийн номон дээр тэгж байгаа юм л да. Тэр
богдын зургуудыг зурж явах үеийн санхүүгийн тайлангуудыг одоо богдын санхүүгийн тайлангуудыг үзсэн байгааг. Тэгэд тэн дотор бол нэг ч удаа шарав одоо өгсөн мөнгөний тухай тийм зураад одоо өгсөн мөнгөний тухай асуудал байхгүй байх гэж байна. Тэр нэг хачирхалтай их хачин байна да энэ төр гэсэн үг байгаа байхгүй. Тэр юугээд байна үгүүл одоо тэр чинь одоо хөрөг зургийн зураад дондог дулантай хоёр дэнгийн зураад тэр чинь хаан синти дээр хаан маягаар хатан маягаар зурсан зураг байгаа шүү дээ. Бус зураачдад өгсөн мөнгөний тухай 40 лан 400 лан 200 лан өгсөн барьсан энэ төр гэсэн тооцоонууд нь бол байгаа. Шар бол нэг ч удаа энэ дотор байхгүй гэж байна. Хов хүний талаас шарав бэлэг танхай яг зүрх хүн. Амьдралд 10 төгрөг цааш хийх нь байтугай. Сайн муу, сайхан муухан ялгамжаан айлэрт арилж, хорвоогийн явдлыг хошин нарига болгож явдаг. Номон дэрвчиж яныг туулсан архад байж. Сайн нь шадралж сар явдалт нь жирхэн. Түүнийг муулан хорлох гэлээч дархан сорж лувсан донд уламтнаас эхлээд богд эзэн хаан хүртэл өмөрөн хамгаалдаг улсад данстай зураач явжээ. Тэгвч бүхнээс илүү дээдлж бие сэтгэлээ өргөсөн үнэт зүйл нь тусахаар тогтнол. Шарв насан туршдаа Монгол түмэн Монголын төрд үнэн чээр зүтгсэн хүн. Богд хаант засгийн зураачдын даамал явах та Монгол дүрслэх хурлага язгуур үндсээр нь сэргээж, удахын гүнээр улс орон уугуул түмнээ багтан дуулж, соён гэгэрүүлэхийн хамтаар дорны урлагийг эзэмссэн тэгш дүүрэн боловсрлоор өрнийн соёлыг судлаад төрийн хэргийг түмэн олонд түгээж авсан билээ. Хувьсгал засгийн урлагаар шин залуу улсын хэвлэх үйлдвэрийг босгох Ахмад мэрэгжилтэн болсон. Урай дуудлага, угуулга сурталчилгаанаас эхлээд анхны мөнгөн тэмдэгт шуудангийн эхний маркийг зурж, улсыг улс болоход шаардлагатай бүхэнд гар бие оролцсон юм. Бүр анхны пенсны хавцыг ч зурсан. Ардын их хурлын танхимыг чимжүүлсэн Ленин Сүхбаатарын хөргөөгч Шарав зурсан. Харамсалтай нь Сүхбаатарын хөрөг нь бидний үед үлдсэнгүй. Нэг үгээр Монгол улс хэрэгтэй бүхнээ хүсгэд хязээч үгүй гэж хойш суугаагүй юм. Тэр нь хийж бүтээхийн тулд цоо шин зүйлсийг сурч, өөрийн болгон эзэмшээд бусдыг сурган дагуулдаг анхдагчийн үргийг лавтай 40 гаруй жил нуруундаа үүрсэн хүн. Хамгийн чухлыг шарвт итгэдэг. Шарвч түүний дээд хэмжээнд нь тултал хийдэг намтартай. Төвийн яс чадвар мэдлэг боловсрол нь хэн бүхнээс хэдийдсэн хүн байлаа. Тиймээс бүтээлүүд нь Монголын урлагийн алтан сан хөмөрөгт эрхмийн дээдэс суурьнд залардаг. Тусгаар тогтол маань хэдийгээр одоо боогж авсандаа мэхлүүлсэн ч гэсэн бас л нөгөө Оросын нөлөөнд давтагдсан одоо гашуун төгөл эхэлсэн байгаа тийм 1925 он гэтэл манайх тэр гашуун төгөл одоо эхэлсэн байгаа. Тэр үед л манайх бас л өөрөө монголчуудын түүх, монголчуудын урлаг соёл юу вэ гэж ингэж эргэж харж Монгол зураг гэдэг нэр томьёо тэр үеэс эхэлж захад эргээд нөгөө бид нар шарвгаан бүтээлүүдээс харж Монгол зураг чинь ийм байх юм байна. Тэр бид нар монголоо гэж мэдэрсэн нүүдэлтийн урлаг руугаа эргээд харсан тэр Монголын нэг өдөр гэж нэрлээд байгаа үрс гаргаж байгаа одоо энэ ногоо ордон гэдэг зургуудаас үндэслээд бид нар Монгол зураг гэл энэ одоо энэ хордоо зууны ихэнх үеэс ингээд бид нар энэ дүрслийг нь бол онцлоод бид нар түүх болгоод онол болгоод бид нар гаргаж ирсэн энэ 20 дугаар зууны одоо ийм онцгой түүхийн нэг хэсэг болж байна л да. Тийм учраас Монгол зургийн бас нэг гол суурийн тавьсан эхлэл нь бол энэ шарвгаан эхлэлээс л бид нар харж болох юм аа гэж бодогддог юм. Өнөөдөр шарвын өвүүд улсын эрдэнэсийн санд бүртгэлтэй. Манай музейнуудын хамгийн үнэтэй олон түмний шимтэн үздэг үзмрүүд болсон. Тэнхүү бүхнийг сорон зүйтэй татахын нууц нь уран бүтээлийнх нь дахин давтагдашгүй чанарт байдаг. Аж холбогдлын манай урлагийн нэгэн цагийн төлөөлөл төдийгөр хэмж харахгүй. Эд бол Монгол соёлын үндэс суурь, нүүдэлч түмний оюун сэтгэл, мөн чанарыг бүтээгээд үеийн үед өвлүүлэн үлдээсэн гэрээс.
үндэсний бэлэгдэл тусгаар улсын тунхаглал билээ.